오늘 이제 저 스타가 아까 둘이야. 왜나 캠을 그전 가족이 이렇게 도토를 하다 그냥 нийслэлийн төвшөнд бол ямар ч байсан нийслэлийн бүх дүүргүүд одоо өөр өөрсдөө төвшөнд захирамжуудаа гаргаад дүүргийн хариу байгууллагууд одоо дүүргийн нутгийн зөвсгөр дээр байх 70 совгууд за дээр нь гэр хороолт одоо үүссэн хог хаягдл за жалг гооны одоо хогуудыг зэвлэх чиглэлээр бол энэ жилийн арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За нийслэлийн цэдрийн хамгийн газрын хувьд бол одоо энэ төв садны одоо зэвлэгийг бол бид одоо хамгийн газрын эрдэ урал бол зохион байгуулж ажиллаж байна. За ер нь бол нийслэлийн хэмжээнд бол өнөөдрийн байдлаар бол нэг нийслэлийн утгын зархааны 80 төрлийн зархааны байгууллага ажлаа албаа багш тулын арга хэмжээнд оролцож байна. За дээр нь бол одоо дүүргийн харьяа байгууллагууд, за дээр нь бол одоо төрлийн бус байгууллагууд одоо холбогдох одоо иргэний төлөөллийн байгууллагууд бүгд одоо энэ дээр ороод ингэж явж байгаа. Ер нь бол энэ арга хэмжээнд хөндлөнгийн байдлаар бол 3 одоо төрлийн бус байгууллага энэ нийтийн зөвлөгөөн дээр ямар ямар байгууллагууд идэвхтэй оролцож байна, ямар байгууллагууд бас хангалтгүй оролцож байна гэдэг чиглэлээр бол бүгд бас иргэний яналтыг бол давхар тавиа явж байгаа. За нийслэлийн судрагын хамгийн газар зарчмын ажлын алба иргэдийн хурлаас бол арай байгууллагуудынхаа одоо гарсан одоо хүн хүч техникийн одоо нөхцөл байдал ямар хөө байна. Энэ дээр бол дүн шинжилгээ хийж ингэж ажиллаж байна. Хай. Энд вот она очень хорошо работает. Хармур мармура бүгд